Сайн байцгаана уу? Өөртөө хайртай, өрөөл бусдыг хайрлаж чаддаг. Сайхан залуучууд хүмүүс та бүгдтэй энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За, өнөөдөр би та бүхэнтэйгээ ярихыг хүссэн сэдв гэх юм бол өөртэйгөө байх цагийг өөртөө хангалттай гарга гэдэг талаар би та бүхэнтэй өнөөдөр ярихыг хүслээ. Одоо ингээд би ажиглалтыг айгүй тартай хүн л дээ. Өөрийгөө ажиглах туртай, одоо өөрийнхөө сэтгэл хөдлөл, амьдралын хэв маяг, гаргаж байгаа зан ааш ч юм уу, өгүүлдэл гэдгийг анзаарах маш их туртай, ажиглах туртай, ажиглалт хийдэг. Тэгээ бас бусад хүмүүсийн амьдралын хэв маяг, бие авч яваа байдал, гаргаж байгаа ааш зан ч юм уу, сэтгэл хөдлөлүүдийг бас ажиглах туртай. Тэгээд ингээд яваад хүмүүсийг ажиглаад яваад исэн чинь ер нь хараад ахнаа залуучууд гэлтгүй ер нь хүмүүс өөрөө өөртөөгөө байх цагийг өөртөө ерөөсөө олгодгүй юм шиг өөртөө ганцаараа байхаас цогтдаг. Ганцаараа болоод ирэхээр л бүр айгуу тийм баг стресст ороод депресс орчих гээд байдаг юм уу? Тиймэрхүү байдлууд хүмүүс илэрдэг юм байна. За яг мэдээж яг энэ болоод тухайн хүний дотогшоо хүн үү, гадагшаа хүн үү, одоо интровэрдик үү, экстравэрдик үү гэдгээс маш их бас шалтгаалж байгаа. За юуны түрүүнд бас энэ интровэрдик талаар одоо дотогшоо хүний талаар та бүхэндээ би товчгоо ойлголт өгье. Ямар хүмүүс дотогшоо хүмүүс юм бэ гэдэг талаар. Дотогшоо хүмүүсийг хүмүүс жоохон дуугүй дуу ч юм уу бүр яг нөгөө экстравэрдик хүмүүстэй харьцуулахад арай тэдрээс жоохон дуугүй дуу, даруухан дуу ч юм уу хүмүүс байгаад байдгийг болохоор ичимхий хүмүүс гэж одоо ойлгоод идэг. Тэгтэл бол тийм биш. Интровертик хүмүүс бол ичимхий хүмүүс бол биш. За ичимхий зантай хүн гэж бас өөр би яг интровертик гэдэг хүмүүс бас өөр байгаад байгаа. Миний хувьд бол би өөрөө интровертик талтай хүн юм билээ. Бага байхдаа бол би ер нь экстравертик талдаа дууч юм шиг байсан. 10 жил интертэй байхдаа. Гэхдээ яг ингээд ажиглаад сайн харахнаа бол ер нь одоо ингээд өөрийгөө таньж мэдээд ирсэн чи ер нь би жоохон дотогшоо талтай хүн юм байна. За дотогшоо талтай хүн гэхээр би бол хүмүүстэй уулзах дурггүй ч юм уу, хүмүүсээ тайжчдаг ч юм уу, өөрийгөө илэрхийлж чаддаггүй ч юм уу, ичимхий, дуугүй, айгуу даруухан гэсэн үг бол биш. Хамгийн гол хоёр том ялгаа нь гэх юм бол гадагшаа хүн, дотогшоо хүн хоёрын ялгаа гэх юм бол гадагшаа хүмүүс болохоор олон нийттэй, олон хүмүүстэй уулзаж байх үедээ тэдний хэлэх аз жаргалтай бас эрч хүчийг хүмүүсээс авч байдаг. Их цэнэглэгдэж байдаг гэсэн үг. Дотогшоо хүн болохоор айгуу тийм жоохон ганцаараа байх дуртай. Ганцаараа байгаа үедээ ч юм уу тэдгэр хүмүүс өөрийнхөө эрч хүчийг цэнэглэж байдаг. Яагаад гэвэл өөрөө ганцаараа байж байгаа үедээ тэр хүмүүс одоо бодох дуртай, эргцүүлэх дуртай, хөгжих дуртай ч юм уу олон зүйлүүдийг суралцах, өөрийгөө хөгжүүлэх тал дээр ажилладаг ч юм уу тийм талтай байгаад байдаг. Тэгээд сүүлийн хэдэн жил ялангуяа би болоод өөрийгөө ингээ анзаараад ажиллаад харсан чинь өмнө яг оюутан энтер байхдаа бол би бас л гадагшаа гараал найз нөхөдтэйгээ уулзаж уулзраал ингээл ганцаараа л биш хүмүүстэй л уулзаж уулзраал гадуур л ингээл байж ах юм бол их ад жаргалтай байгаа юм шиг надад санагдаад байдаг байсан. Тэгээ сүүлдээ болоод ирсэн чинь одоо болохоор би жоохон ганцаар байх айгу дуртай болоод байгаа юм. Тэгээд сүүлийн одоо ингээд баг хэдэн хоног ч юм хэдэн сар ингээд ажиллаад тахад би өөрөө ганцаараа байх үедээ ер нь илүү их тийм тайвшрлыг өөртөө хангалттай бодох хугацааг өгдөг. Тэгээ ганцаараа байх үедээ би өөрийнхөө гой сонирхдаг хэрэгтэй зүйлүүдээ уншиж сонсож судлаж авч чаддаг. Энэ зүйл маань болохоор намайг эргээгээд илүү их гоё ирч хүчтэй болгодог юм байна. Би бас спортоор хичээлэх дуртай, фитнес очиж гүүх ч юм уу тасгал хийх дуртай, йог хийх дуртай. За энэ байга үеүүд хийж явах үед би бол аль болох ганцаараа байхыг хичээдэг. Яагаад гэвэл ганцаараа байх үедээ би төвлөрч чаддаг, өөртөө ажиллаж чаддаг. Хүмүүстэй найзууд энтертайгаа фитнес энтерт явах ч юм уу, йог мог хийхээр би тэрэндээ яг сайн төвлөрч чаддаггүй.
тэр өдрийн маань тасгал ингээд яг үр дүнтэй болж чаддгүй. За тэгээд яагаад би бас ганцаараа байх дуртай вэ гэхээр одоо тасгал энэ төр хийх дуртай гэхээр яг ингээд би хөдөлгөөнтэй ч юм уу те гүүгээ тасгал хөдөлгөөн хийгээд йог энэ төр хийж явах үед миний ингээд бодолд айгүй гой бодлоод орж ирдэг байхгүй. Дараагийн хийх санаа ч юм уу номон дээр ямар сэдвийн талаар бичих үү эсвэл ямар сэдвийн талаар би ярилцлага гэж хөндөж залуустайгаа бусад хүмүүсүүдтэй өөрийнхөө үзэл бодлыг хуваалцах талаар гэсэн гой санаанууд надад орж ирдэг болохоор ер нь би ганцаараа байх ер нь айгүй дуртай болоод байгаа. Тэгээд энэ маань бол яг мэдээж хэрэг би ерөөсөө хүмүүстэй уулзах дургүй болоод байгаа гэсэн үг бол биш. Одоо би ер нь жоохон уулзж очирч байгаа хүмүүс орж гарах газрууд ч юм уу те үзэж харах кино ярилцлагууд унших ном зэрэгтэй би айгүй их одоо шүүлтүр айгүй их шилдэг болчихсон байлаа. Одоо өмнө нь би ингээл шаал одоо ховж ивж ярих гад ч юм уу те зүгээр л найзуудтайгаа уулзаал тэр цагийг ингээл айхтар ингээд гоё хийж бүтээсэн зөвлөгүүгээр ч юм уу те зүгээр л нэг кино ярьсан за тэгээд нэг хин өөр хүмүүсийн амьдралын талаар ярьсан ч юм уу ярьж өөрийнхөө цаг хугацааг өнгөрөөдөг байсан бол одоо бол би тэр зүйлүүд нь болж жоохон утга учиргүй юм байна. За хаяадаа байж болно тэр нь. Гэхдээ жоохон бага хэмжээгээр оронд нь би хүмүүстэй уулзаж очих юм бол ингээд өөрийгөө хөгжүүлдэг тийм ядчил амьдралын эрүүлэхийн маягтай эрүүл биетэй тэгээд бодож санаж байгаа зүйлүүд нь бас эрүүл тийм тэгээд тийм гоё намайг надад урам зориг өгөхөөс гоё хөгжүүлж чадах үз тийм миний амьдралыг харж байгаа үнцгийг өөрчлөх үз тийм миний амьдралын дадал зуршлыг гоё хөгжүүлж дээшлүүлж чадах үз тийм надад урам зориг өгөхөөс гоё тийм хүчирхэг эерэг хүмүүстэй уулзахыг маш их одоо тийм шаардлага тавьдаг болж байгаа. Учир нь би өмнө ингээл найз нөхдөдтэй уулзж явж явах тэгээд манай найз нөхдөдийн дунд янз бүрийн л амьдралтай хүмүүс байгаа. Зарим нь бол тэгээд амьдралд нь болж бүтэж байгаа, зарим нь бол болж бүтэхгүй байгаа ч юм уу. Эсвэл болж бүтэж байгаа зүйлүүдэд буруу өнцгөөс нь хараад өөрийгөө азгүй ч юм уу. Миний амьдралд болж бүтэхгүй зүйлүүд их байна гэдэг талаар нь ч юм хардаг тийм сөрөгдөв ч юм уу те. Найз нөхдөд бол байсан тэгээд байгаа одоо ч гэсэн тэгээд тэд нартай ингээд хэрвээ уулзхалаар би өөрөө болохоор айгүй гоё ингээл гоё ном уншаал гоё подкаст сонсоол аудио бук сонсоол тасглаа хийгээл те гоё хийх туртаа зүйлүүд хийгээл айгүй гоё ирч хүчтэй найзуудтайгаа яваад очиод уулзсангууд нөгөөдөл маань шал өөр амьдралын хэм маягтай тэгэл өөрсдөө амьдралд болж бүтггүй байгаа зүйлүүдээ надтай хуваалцдаг ярьдаг ч юм уу те тэгээд тэд нартай би ингээд уулзаад салсны дараа би жоохон би амьдралыг айгүй гоё гэгээлгээр хардаг байсан болвол нэрэж би ч бас буруу амьдралыг хараа яваад байгаа юм шиг байгаа. Хүмүүсийн амьдрал болж бүтэж байгаа зүйлүүд ховор үнэхээр л хэцүү байгаад байгаа юм шиг байна шүү дээ. Би ч арай шал буруу ингээд бодол тэгээд ингээд амьдралыг хитрхи их гэгээлгээр хараа яваад байгаа юм шиг үстэй гэсэн ингээд мөрхөө сөрөг бодоод надад оруулж ирдэг болсон байсан. Болдог байсан. Тэгээд сүүлд нэг анзаараад хараад байсан чи тэр тэдгээр хүмүүсүүд маань бол надад жоохон сөргөөр нөлөөлдөг юм байна тий гэдгийг би олж харсан. Оронд нь амьдралыг гоё гэгээлгээр хардаг, сайхан зүйлүүдийг хийж бүтээж байгаа хэцүү байгаа орчинд ч гэсэн боломжийг олж хардаг тийм хүчирхэг хүмүүсүүдтэй би илүү их уулзаж өөрийгөө илүү их цэнэглэж урам зориг өгөх ёстой юм байна гэдэг бодол надад сүл төрсөн. Тэгээд тийм байхыг хичээж байгаа. Яа тэгвэл одоо ингээл би өөрийнхөө төгс амьдрал пэйж дээр бичдэг. Бид нэр амьдрал бол хязгаартай. Тэгээд би үргэлж 20 настай байхгүй. Тэгээд одоо ингээд ухаажих цагууд ер нь ойртод ирсэн байна, ирэх ёстой байна. Тийм болохоор бүх зүйлүүдтэй юм шаардлага тавьдаг, шүүлтүүртэй хамгийн сайн гэсэн болгонуудыг өөртөө наамаар байна. Ядчил кино үздэг байхдаа л ядаж л бид нарт эерэг энерги өгөөц тийм гоё гэгээлэг кино үзэх юм уу тийм эрч хүч өгөөц эсвэл гоё мэдлэгт маань мэдлэг нэмэхүүц гоё хүмүүсийн ярилцлагуудыг сонсдог
өгөөжтэй номуудыг уншдаг ч юм уу тийм. Яагаад гэвэл бидний өдөр хоногт ч ганц 24 цаг байгаа шүү дээ тийм. Хүн болгонд 24 цаг байгаа даа өдөрт нэг өдөрт. Тэр цагаа бид нар яаж өнгөрүүлэх вэ? Хязгааргүй цаг биш шүү дээ. Тийм 24 цагийг бид нар яаж өөртөө үр бүтээлтэй өнгөрөөх вэ? 24 цагийнхаа бид нар 8 цагийг унтчихж байгаа. Тэгээд 8 цагийн ажиллаа хийчихэж байгаа. За сүүлд нь байгаа 8 цагаа бид нар ховж ивэраад эсвэл бол аимшиг кино зүгээр шал хэрэггүй ховж ивэрсэн өвчин зовлонгийн талаар харуулсан тийм солонгос сериал кино үзээд өөрийнхөө тэр үнэтэй цагийг алдаад өнгөрөх үү? Оронд нь бид нарт мэдлэг олох үз ядаж урам зориг өгөх үз тийм гоё кино ч юм уу ярилцлагуудыг ч юм уу номуудыг унших ч юм уу ядаж дасгал хийх ч юм уу те байдлаар өнгөрүүлэх үү гэдэг маань бол биднээс шалтгаалж байгаа. Тийм болохоор хүн ганцаараа байх үедээ илүү ботож сэтгэж бүтээлч байдаг гэж би бас номноос уншиж байсан. Тэгээд тэр нь бол бас миний одоо яг ингээд би тэрийг номноос уншичаад одоо ингээд өөрийнхөө амьдралд ингээд хараад ажиглаад яваад хахад нэрэж тийм юм уу те би ганцаараа байх үедээ л номоо бичдэг, ганцаараа байгаа үедээ би одоо бичлэгээ хийж байна, ганцаараа байх үедээ би илүү хөглөө бассангуудад хасгалаа хийх ч юм уу те тэгээд гой санаанууд надад ганцаараа байгаа үед л орж ирдэг. Хүмүүстэй би янз бүрийн яриад ингээд сууж явах үед миний бодол чинь тэр хүмүүсийн ярилцлаган дээр төвлөрсөн байгаа болохоор миний оюун бодол чинь завгүй байгаа шүү дээ. Тэр үед надад гоё бодлонууд орж ирнэ л дээ. Орж ирнэ. Гэхдээ ганцаараа байх үедээ би илүү их гоё үр бүтээлтэй байж чаддаг. Тийм болохоор залуучуудаа би хэлмээр байна. Залуучууд ингээд маш их гадуур найз нөхдөдтэй явах хүсэл эрмэлзэлтэй байна. Мэдээж хэрэг явуулгүй л яг хүн үзэх ёстой юм үзнэ. Тэгтээ тэрний хажуугаар өөрөөсөө ганцаараа байхаас бити зүгтаач. Өөртөө шудраг байгаад тий миний амьдрал чи юу юу болоод байна. Би амьдралаа ямар зүг чиглэлөөр чиглүүлэхийг хүсэж байна. Би амьдралдаа юу хийж бүтээхийг хүсэж байна. Гэдэг талаар маш олон талын зүйлүүд олон талаар та өөртөө яриа өрнүүлж бодож өөртөө бодох цагийг гаргаж өгөх хэрэгтэй. Тэгээд бид нар ерөөсөө өөртөө бодох цагийг хангалттай гаргадаггүйгээс болоод бид нар маш олон жилийг маш дургүй ажилдаа ч юм уу маш өөрийнхөө хийж чаддаг зүйлүүд дээр өнгөрүүлчихсэн байдаг. Тэгтэл бид нарт авьяас чадвар боломж болцоо хийж чадах зүйлүүд байгаа шүү дээ. Тэднийг бид нар ажил хэрэг болгох хэрэгтэй. Тэгээд олон хүмүүстэй нийлэлгүй л яах вэ, найзлалгүй л яах вэ, гой танилцаж найз нөхдөд бололгүй л яах вэ. Гэхдээ баланс байх хэрэгтэй те, тэнцвэр байх хэрэгтэй. Тэгээд бас өөрийнхөө ганцаараа байгаад байхгүй бас мэдээж хэрэг өөрийнхөө тэр цагийг бас хайртай хүмүүсүүдтэй зориулж явах хэрэгтэй те. Дан ганц найз нөхдөд гэлтггүй хайртай хүмүүс, үр хүүхдүүд, хань ижилтэй найз нөхдөдтэй мэдээж хэрэгтэй гарах хэрэгтэй. Тэгээд за би тэгээд түрүүн интровэрдик, экстравэрдик талаар ингээд айгүй товчхон та бүхэндээ тайлбарлаад ойлголт өгсөн байх гэж бодож байна. Тэгээд тийм болохоор залуучуудаа гоё бүтээлч байя. Хийж чаддаг зүйлүүдээ гоё ажил хэрэг болгоё. Тэ бидний амьдрал өөр дүүргүүлчихгүй. Бид нар өөр дэм залуу байхгүй. Аль болох залуу байгаа дээрээ бид нар өөрсдийнхөө энэ олдож байгаа өдөр хоног цаг мөчүүдээ гоё бүтээлтэй өнгөрөөгд тэгээ сүүлд нь 50 60 жилийн дараа өөрхөн хийж бүтээсэн зүйлүүдийг хараад бахархах сэтгэлтэй амьдрал сайхан шүү дээ. Тийм үстэй залуучуудаа. За тэгээд өнөөдрийн гол хэлэх гэсэн зүйл бол ганцаараа байгаас бити цогтаараа залуучуудаа. Залуучууд гэхэлэр ганц эрэгтэй хүмүүс гэж хэлчихсэн эрэгтэй ялгаараа мэдээж хэрэг эмэгтэйчүүд бүх залуу тэгээд залуу сэтгэлгээтэй хүмүүс ялангуяа те одоо бидраас дээш 40 50 настай харнаас маш гоё залуу сэтгэлгээтэй өөрийгөө гоё хөгжүүлж авч явдаг маш гоё эрч хүчтэй ах эгч нар бас өндөө байдаг. Тэгээд тэд нар ч гэсэн залуу хүмүүсийн хамт орж байгаа. Яагаад гэвэл хүн бидний бие махбод угаасаа цаанаасаа хөгшөрөх нь бол ойлгомжтой. Бид нар бол залуучаад яваад байна гэж байхгүй. Тийм болохоор хамгийн гол зүйл чинь сэтгэлгээ байгаа тийм. Амьдралыг бид нар яаж харж байна? Өөрийгөө бид нар хөшин гэж харж байна, залуу гэж харж байна. Энэ бүх зүйлүүдээс шалтгаалж байдаг болохоор залуучууд гээд би та бүгдийг нь ингээд хамруулад хэлчихэж байгаа шүү. Тэгээд та бүгдтэй бүгд нь амжилт хүсье. Бид нарт эрүүл байна,
амьдрал байна, амьсгалж байна. Энэ бүхэн байгаа цагт биднэрт бүх зүйл байгаа. Тэгээд өөртөөгөө ярилцах цагийг, амьдралын талаар тунгааж бодох цагийг, өөрийгөө хөгжүүлэх цагийг, өөртөө бүтээлч байх цагийг та нар маань өөртөө гаргаж өгөөрэй. Тэгээд эс зэрэг гуай хэлсэн үг гэдэг баха тий. Би Монгол хүний саруул ухаанд итгэж байна гэж оюу гэдэг. Тэгэд эрүүл бид бас саруул ухаан оршдог шүү залуучуудаа. Тийм болохоор саруул ухаантай байхын тулд яах нь бие эрүүл сав саруу сайхан авч явах хэрэгтэй байх нь. Тэгж байж бид нар саруул ухаантай болох байх нь. Саруул ухаан маань бидний амьдралыг гэhéдэг сайхан зүг рүү чиглүүлж авч явах болно. Тэгээд өнөөдрийн ярилцлагыг энэ түрээд дуусгая. Тэгээд та нар маань миний хөтэлдэг төгс амьдрал пэйжийг маань лайк дарж, миний үзэл бодолтой, миний ертөнцтэй хамт байгаарай. Тэгээд та бүхэнтэй бүхнийгээ би бас ирч хүчтэй, урам зоригтой байлгахын тулд тэнд тэр ормын өгнүүдийг тий аскол борог та нарыг өдөөх үз, дургуйч нь хаяа хүргмээр юм шиг өгнүүдийг хаяа бичдэг. Тэгээд тэдрийг маань уншаад ирч хүчээ цэнэглээд урам зоригтой, аз жаргалтай амьдрахын төлөө хичээгээрэй залуучуудаа. Та нар чадсан шүү. Надтай өнөөдөр хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн хамтлагаар уулзъя.